үг хэлгийг жодж байна. За юуны өмнө бас төрийн албан зөвлөлийн он тооны гишүүнээр нэр дэвшиж орж ирж гамар төгсөйг бол дэмжиж байна. Бас олон жил төрийн албанд хамт ажилласан, төрийн жинхэнэ албан хаагчаар ажиллаж байсан, хөдөлмөрийн яамд олон жил ажиллаж учраас энэ төрийн албан хаагчдын саялын ус нийгмийн хамгаалалт асуудал маш сайн мэднэ. Төрийн албаны хуультай холбоотой асуудлыг харилцааг зохицуулах асуудал бас олон жил ажиллаж байсан учраас бас энэ төрийн албан хаагчийн эрх ашгийг хамгаалах, төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар нэлээд ойлголт сайтай суур одоо харилцаагаа маш сайн одоо мэдхэн очиж байна гэж бол бас дэмжиж бол байгаа. Төрийн албаны тухай хууль шинжлэгдсэн, тавс маш сайн мэдж байгаа. Төрийн албаны хуулиар төрийн албаны зөвлөлийн бүтэц оронтойг нэлээд бас өргөтгөж өгсөн, төсөв сангуугийн нэмэгдүүлж өгсөн, орон тооны төрийн албаны зөвлөлийн гишүүдийн тоог нэмэгдүүлсэн, төрийн албаны зөвлөлийн эрх мэдлийг ч гэсэн нэлийн өргөжүүлж өгсөн шүү дээ. Хууль бус одоо шийдвэрүүдийг хүчингүй болох эрхийг ч одоо төрийн албаны зөвлөлд бол өгсөн. Гэхдээ ингээд хууль эрх зүйн орчин сайжирсан, эрх мэдэл нь нэмэгдсэн ч гэсэн төрийн албаны зөвлөл, төрийн албан хаагчдын эрх шиг хамгаалах, төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангуулах тал дээр бас итгэх санаачлага маш муу ажиллаж байгаа гэсэн юм бас дүгнэлттэй байдгийг. Тэгэхээр одоо төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнээр сонгогдвол энэ чиглэлээр нэлээд бас анхаарч бол ажиллах болов уу гэж бодож байна. 2-3 зүйлийн бас зөвлөгөө бол хэлье. Нэгдүгээр асуудлын төрийн албаны албан хаагчдыг тогтвор сууршилтад ажилуулах, ялангуяа төрийн жинхэнэ албан хаагчдын мэрит зарчмыг одоо хангуулах тал дээр та өөрөө бас олон жил төрийн албаны жинхэнэ одоо албан хаагчаар ажилласан хүн, зовлон бэрхшээл мэдж байгаа хүн энэ чиглэлээр нэлээд бас анхаарч бол ажиллах хэрэгтэй байна. Ер нь цааштай бид нар төрийн албаны нэлийн тийм тогтвортой ажиллах хэрэгтэй байна. Төрийн албан өөрөө тогтвортой байвал энэ төрийн бодлогын залгамж чанар одоо хадгалагдана гэж би үздэг. Төрийн албаны албан тогтвортой төрийн бодлогын залгамж чанар хадгалагдаж байвал төр өөрөө хүчтэй байх одоо нэг үндэс нь болно гэж би бол үздэг хүн. Тийм учраас болгон төрийн албан хаагчдыг тогтвор сууршилтад ажилуулах, мэрис зарчмыг хангуулах тал дээр та нэлээд бас анхаарал тавьж туу хоолоо гаргаж ажиллах хэрэгтэй. Төрийн албан хаагчдын хэрэгжлийг нэлээд хамгаалж ажиллах хэрэгтэй байна. Сүүлийн жилдүүд төрийн албан хаагчдын тоо их нэмэгдсэн, төрийн албан хаагчдын нийгмийн хамгаалалт сайжирсан, салин өндөртэй учраас төрийн алба руу орох гэдэг хөшүүрдэг болсон гэдэг гэсэн юм бас яриа их одоо гардаг. Би бол энийг бас тийм ч гэж бодохгүй байна. Тийм учраас бол төрийн албан хаагчдын хэрэгжлийг одоо хамгаалах төлөө нэлээд тоо хоолоо болж ажиллах хэрэгтэй. 3 дахь асуудлын төрийн албаны хуулийн хэрэгжилтийн хангуулах тал дээр нэлээд онтос хүчтэй дуулалтаар гарч ажилламаар байл байна. Тухайлбал нь ковидын хуультай холбоотой асуудал. Ковидын хуулиас чинь сонгон шалгуултыг л зарлахыг л боловсон болохоос биш. Оронтой орон гарсан болвол төрийн албан бүрдгэлтэй байгаа нөөцөөсөн нөхөн бүрдүүлэх энэ боломж нь байгаа байхгүй юу? Тэгэхээр дургууд хүчгүй хчээр ерөөс энэ ажлыг хийхгүй байгаа төрийн албаны зөвлөл. Тийм учраас бол би төрийн албан хаагчдын ёс зүй хариуцлага асуудал ярихаас өмнө төрийн албаны зөвлөлийн өөрсдийнх нь ёс зүй хариуцлага асуудал ярих ёстой гэдэг асуудлыг би бол байнгын орон чуулган дээр яриад байгаа юм. Энэ одоо асуудал дээр нэлээд анхаарал одоо хандуулж ажиллах хэрэгтэй бол байна. Төрийн албаны зөвлөл бол бас нэлээд тийм эрчтэй шуурхай дайчин ажиллах хэрэгтэй жоохон үлбгэр бол ажиллаад байна. Очоод бол уусч болохгүй. Та олон жил өөрөө гүйцэтгэх халамжаалд байсан учраас арга нарын чиг аваад бас ажил сурц. За, чин зэрэг гишүүний 1 минут. Төрийн захиргааны жинхэнэ албан одоо олон жил одоо ажилласан, гүйцэтгэх ажил нэлийн ажилтсан, төрийн нэрийн сайд нараас дандаа чиглэл аваад бас ажиллаж сурцсан байж магадгүй гэж бодож байна. Тийм учраас бол орон тооны гишүүнээр томилогдож очивол бусдаас одоо чиглэл хүлээгээд байх биш, яг өөрийнхөө туршлага чадамжаараа энэ төрийн албан хаагчийн эрх шиг хамгаалахын төлөө, төрийн албаны хуулийг хэрэгжүүлэхин төлөө дуу хоолойгоо гаргаж нэлийн өтөвтэй байсууртай авьяас ажиллаж яваарэ гэж бол зөвлөхийг бол хүсэж байна. Ингээд бас олон жил хамт одоо ажилласан, ажлын чадвах мадвах бусад одоо зан чанарыг бол маш сайн мэднэ. Энэ ажлыг бол хийж чадна гэж ийм итгэл байна. Ингээд дэмжиж байна, амжилт төсөй. За,